Аливаа улс орны стратегийн гол салбар эдийн засгийн баталгаа нь газрын тосны боловсруулалт. Эдийн засгийн хараа тус байдлын суур бааз гэсэн үг юм. Монгол улсын нийт импортын бүтээгдэхүүний 23%-ийг дан ганц шатахуун эзэлж байна. 2016 оны 2 дугаар сарын байдлаар 54.5 сая $. Зарцуулсан тооцоо гарчээ. Эхний 2 сарын байдлаар нийтдээ 613.2 сая $-ын бараа бүтээгдэхүүн экспортлсон. Өөрөөр хэлбэл Монгол улсын зах зээлд орж ирж байгаа долларын хэмжээ нь энэ гэсэн үг. Гэвч үүнээс зөвхөн шатахуунд гэхэд 54.5 сая $-ыг буцаагаад доллар хэлбэрээр нь гаргачихсан байна. Эдийн засгийн савлгаанууд алга болно. Бид нар бол яаж юм гэхээр уулуурхаан бүтээгдэхүүнээ экспортлоо валют орж ирлээ. Эргээгээд бид нар энийг нефт бүтээгдэхүүн бусад ер нь манай улс чинь үйлдвэрлэгч ус, хэрэглэгч ус болчиход байгаа шүү дээ. Тэгээд буцаагаад валюта экспортлж байгаа байхгүй. Тэгэхээр бидэрт байнга валютын хараат байна. Яагаад гэвэл бид нар өөрсдөө үйлдвэрлэгч ус биш учраас. Улсын хэмжээнд 6266 тээврийн хэрэгсэл шатахуун ашиглаж байна гэсэн судалгаа бий. Машинаас гадна олон үйл ажиллагаанд шатахуун ашигладаг. Хэрв манай улсад шатахуун экспортлдог Орос болон Хятад экспортоо зогсоовол бид хоёр хөлөөрөө таврагахаас өөр аргагүй төрнө. Шаардлагатай үед зэвсэг түвшинч зогсно гэсэн үг. Иймээс стратегийн гол салбар гэж тодорхойлоод байгаа юм. Хэцүү үед бол Орос Хятад хоёр бензин шатахууныхаа давтарыг нэмээд ингээ манай эдийн засгийн зогсох аюултай учраас ямар ч гэсэн бид нар бол өөрийн одоо түүхээ эдээ боловсруулад өөрийн гэсэн нэг багч гэсэн үйлдвэр барих нь бол эдийн засгийн тусгаар тогтнол хараат биш байдалтай болоход хэрэгтэй байна л да. Засгийн газраас барихаар төлөвлөсөн нефт боловсруулах үйлдвэр жилдээ 2.5 сая тонн шатахуун үйлдвэрлэх хүчин чадалтай. Түүхий эдээ дотоодоос хангана, харин Монгол улсын нефтийн жилийн хэрэгцээ 1.2 сая тонноор хэмжигддэг. Тэгэхээр бид экспортлогч орн болгоч боломжгүй гэсэн үг. Бивэл дотор одоо бушуухан бариас яаж энийг дэмжиж одоо ер нь тэр үрзэл янз бүрийн юмнаас айлгүй бушуухан бариад аваас ийм үйлдвэрээ барих хөрөнгө оруулалтанд тэгж хүн айгаад байх хэмжээний юм биш. Ширхэг зөвхөн одоо самурай фонд гэдэг юм уу тэрний мөнгөөр л ийм үйлдвэрийг барьчих байсан байхгүй. Аж үйлдвэрийн яам нефтийн үйлдвэр байгуулах тухайн асуудлаар тендер зарласан байгаа. Хөрөнгө оруулалтын тендерийн материалыг 4 дугаар сарын 6-ны хүртэл хүлээн авах юм а. Төслийг хэрэгжүүлэхтэй холбогдсон хөрөнгө оруулалтын тендерт үндэсний компаниуд консорциум болон оролцох бүрэн боломжтой гэдгийг хэлж байна. Урдчилсан байдлаар нефт боловсруулах үйлдвэрийн газрын барилгын ажилд 1-1.3 тэрбум $. Шаардагдахар байгаа гэж тооцоолоод байгаа. Одоогийн байдлаар Унгарын Евро Oil компани төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулан аж үйлдвэрийн яамд шилжүүлээд байгаа гинэ. Манай улс өөрсдөө дотоодын нефтийн хэрэгцээгээ 40-50 жил хангахад хүрэлцэх үз 1.6 тэрбум тонн газрын тосны нөөцтэй гэсэн тооцоо судалгаа байдаг. Үүнээс гадна зүүн бүсээс газрын тос олборлож боловсруулах үйлдвэрийн хөрөнгө оруулалтын тендерт 14 аж ахуй нэгж оролцох хүсэлтэд илэрхийлээд байгаа юм а.